жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүлээ авч үзнэ үү. Нууцлалын хуулийн утга агуулга хамрах хүрээ ашиглалт биелэлтийн хувьд хангалтгүй хит ерөнхий утга агуулга бүхий амгийн хувьд болж байгаад албан байгууллага хүн бүр шөөмжлөлтэй ханддаг. Иймээс нууцлалын бодлогын талаар төрийн байгууллагууд шинэ хуулийн заалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хэлэлцсэн байна. Монгол Улсад байгууллагын нууцын тухай хууль батлагдсанаас хойш 13 жилийн хугацаа өнгөрөөд байна. Орхон аймгийн хэмжээнд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, зохицуулах зөвлөл тагнуулын газартаа хамтран бүх төрлийн байгууллага, удирдлагууд, нууцын ажилтнуудад зориулсан төрийн нууцын хадгалалт, хамгаалтын талаар нэлээд ярилцлаа. Ялангуяа төрийн бодлогыг шуурхаа биелүүлж ажилладаг нууцлалтай холбоотойгоор үйл ажиллагаа явуулж хэрэгжүүлж байдаг байгууллагуудад байгууллагын нууц, хувь хүний нууц алдагдах болон хэрэгжих шинэ хуулийн төсөл гарахтай холбоотойгоор төрийн байгууллагууд хэлэлцсэн юм. Мөн шилэн дансны хуулийн дагуу мэдээлэл тавиагүй тохиолдолд хөдөлмөрийн хөлсийг 100 дахин нэмэгдүүлж торгох заалт байдаг байна. Нөгөө талаас нь 1-2 дугаар шатны гаруй хэсэг зурх эрх бүхий албан тушаалтнууд мэдээлэл ил тод тавьснаар байгууллага болон төрийн нууц зөрчигддөг талаар төрийн байгууллагууд ярьсан байна. Нууцыг ил тод болгосноор эрүүгийн хариуцлага хүлээнэ гэсэн заалт байдаг ба энэ олон хуйлуудын уялдаа холбооны талаар өөрчлөлт оруулах санал гарч байгаа талаар албаны хүн мэдээллээ. Мэдээлэлээ ил тод тавьсантай холбоотойгоор тэр төрийн нууц затрах асуудал нь байдаг юм байна. Нэгдүгээр, хоёрдугаар тухайн одоо нууцын ажилтнууд ямар нэгэн байдлаар гадаа дотоодод явсан тохиолдолд энэ асуудлаа бол заавал тагнуулын газарт мэдэгдэж тэндээс зөвшөөрөл авсны дагуу явж явах ёстой. Тэгээ тгийг үгээс болоод одоо асуудалтай бас их олон бэрхшээлтэй асуудлууд тулгамддаг юм байна л та. Тэгэхээр энэ чиглэлээр бол тэгээд одоо утгагүй бас нэлээд тодорхой яригдах байна. Шилэн дансны хуулийн зорилт нь улс орон нутгийн төсөв, улсын болон орон нутгийн өмчийн хөрөнгийг үр ашигтай захиран зарцуулах зорилгоор төсвийн удирдлагыг хэрэгжүүлэх шийдвэр, төсвийн удирдлагын хэрэгжүүлэх шийдвэр үйл ажиллагаа ил тод нээлттэй ойлгомжтой байх түүнд олон нийт хяналт тавих мэдээллийн тогтолцоог бүрдүүлэхэд орчдгоо. Мөн төрийн болон орон нутгийн өмчид хуулийн этгээд төрийн өмчид үйлдвэрийн газар хяналтын багц буюу түүнээс дээш хэмжээний хувьцааг нь төр орон нутг болон тэтгэрийн нэгдмэл сонирхолтой этгээд эзэмшиж байгаа компани орон нутгийн төсвийн хөрөнгөөр хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөр арга хэмжээ ажил үйлчлэгээ гүйцэтгэж байгаа аж ахуй нэгж байгууллага компаниуд тус тус шилэн дансны хуулийн үйлчлэх хүрээнд хамаардаг байна. Энэ нь нөгөө талаараа байгуулгын нууцыг задруулж байдаг нь нууцлалыг үгүй хийж байна гэж төрийн байгууллагууд үзэж байгаа талаар тус хилцүүлгийн ажлын албанаас мэдээлсэн юм. Эрх зүйн шинжилгээний хүрээнд албадан ажил гүйцэтгүүлэх ялыг манай улс 2002 оноос хойш хэрэгжүүлж эхэлсэн байдаг. Манай аймгийн тухайд уг ялыг 2013 оноос хойш хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд энэ оны 11 сарын байдлаар 4592 цагийн албан ажил хийх ялыг гүйцэтгүүлсэн байна. Манай улс 2002 онд эрх зүйн шинжилгээний хүрээнд албатай ажил хийлгэх ялыг хэрэгжүүлж эхэлсэн байдаг. За шүүхээс гимт хэргийн хохирол учирсан гим хорын нөхцөл байдлыг үнэлж ял оногдуулдаг бөгөөд уг ялыг торгоох ялын хамт нэмэгдэл байдлаар оногдуулдаг ялын төрөл юм а. Манай аймгийн онд албатан ажил гүйцэтгүүлэх ялтай этгээд гүйцэтгэх ажлын жагсаалтыг тэргүүлэгчдийн урлаар батлуулсан байна. За энэ дагуу шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага хяналтыг тавьж ажиллаж байна. Аймгийн хэмжээнд уг ялыг хэрэгжүүлж эхэлснээс хойш 2013 онд 13 ялтан, 2014 онд 11 ялтан 3000 гаруй цагийн ялыг гүйцэтгсэн байдаг бол 2015 онд 23, 2016 оны 11 сарын байдлаар 4592 цагийн албатай ажил хийлгэх ялыг гүйцэтгүүлжээ. 2002 оны эрх зүйн шинжилгээний хүрээнд энэ ялыг бол хэрэгжүүлж эхэлсэн. А яг эрх зүйн нөхцөл байдлын тийм байсан ч гэсэн яг хэрэгжүүлэх ажил бол ер нь аймгийн хэмжээнд бол явж ирсэн гэж хэлж болно. За тэгвэл яг нэг хоёр сомаасаа зөвхөн нэг гүйцэтгүүлэх ажлын жагсаалтыг авч баталдаг нэгцэн тийм нэг тэргүүлэгчдийн хурлын тогтоол шийдвэр бол байгаагүй. А за энэ оноос 16 оноос ахуулаад яг одоо албадаа ажил гүйцэтгүүлэх ялтай этгээдүүд гүйцэтгэх ажлын жагсаалтыг тэргүүлэгчдийн хурлаар батлуулж ингээ батлуулсан байгаа. Энэ бол гэмт хэргийн нэг ялын төрөл учраас заавал хэрэгжүүлэх шаардлагатай. А яг гоо гэмт хэргийн хөнгөн гэмт хэрэг анх удаага үйлдэлсэн ч гэдэг юм ийм байх юм бол нийгэм тустай тийм ажлыг бол гүйцэтгэлдэг ийм ял л байгаа юм.
Тэр одоо нийтлэг одоо нийгэм тустай тийм ажил үйлчлэгээ гэдэг нь болохоор нийтийн гудамж талаар цэвэрлэгч гэдэг юм үү те. Нийтэд тустай тэр ажлыг гүйцэтгэдэг юм ялгаагаал гэсэн. За эрүүгийн хуулийн дээр болохоор гемтэргийг дөрвөн ангилсан байгаа. Хөнгөн гемтэрэг, хүндөвтөр гемтэрэг. За хүнд гемтэрэг, онц хүнд гемтэрэгтэй ингээ ангилсан байдаг. Тэгэхээр хөнгөн гемтэрэг нь гэдэг нь болохоор одоо торгох буюу алдаа ажиллах ялаар шийдгүүлсэн юм одоо анх удаага хөнгөн гемтэрэг гэсэн юм. Ялаар шийдгүүлж байгаа этгээдүүдийн хорхос өөр төрлийн ял эдлүүлэх ажиллагаа хариуцсан ажилтдаг. За энэ дөрвөн төрлийн ял эдлүүлж байна. Торгох, эдгөрөн хорах, тодорхой албан тушаал эрхлэх үйл ажиллагаа явуулах эрхийг асах, албаа ажил хийх гэсэн юм дөрвөн төрлөөр дээр энэ зөвлөлтөөр ажиллаа явууллаа. За 2016 онд бид нар нийт 59 ялтанд орхос өөр төрлийн ял эдлүүлэх ажиллагаанд хяналт тавьж ажилласан. За тухайлах юм бол албаа ажил хийх ялтаа 19 ялтанд нийт 5000 гаруй цагийн ажлыг эдлүүллээ. Амгийн зэрэг дараа галбтай ажлыг гүйцэтгэх ялтай этгээдүүдээр гүйцэтгэх ажлын жагсаалтыг баталж ажлын байраар хангах чиг үүргийг хүлээдэг. Залбтай ажил хийлгэх ял гэдэг нь нийгэмд тустай ажлыг цалин хөлсгүйгээр хийж гүйцэтгэхийг хэлдэг. Хийх ажлын жагсаалтанд эзэнгүй дүүргийн хог хаягдлыг цэвэрлэх, нийтийн эзэмшлийн гудамж талбайн цас мөсийг цэвэрлэх, хайс, хашлах, будаж, засварлах, мод зүйлэг арчлалтын ажлууд багтаж байна. За нэмэгдэл ажил нохоо устгалын ажлыг хийж гүйцэтгэдэг байна. За хуулийн дагуу нэг хүн өдөрт 3-аас 12 цагийн ажлыг хийнгэж тусгасан байдаг байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За шинэ жилийн баяр тохиолдуулан аймгийн замын цагдаагийн тасгаас шинэ жил нэгдсэн арга хэмжээг эхлүүлжээ. Уг арга хэмжээний хүрээнд баярын арга хэмжээнд оролцсон үедээ арх согтууруулах ундаа хэрэгэлсэн мөн автомашин барьж замын хөдөлгөнд оролцохгүй байхыг анхааруулж байна. 12 сар гарсаар аж ахуй нэгж байгууллагууд шинэ жилийн баярын арга хэмжээгээ тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ утгаараа арх согтууруулах ундаа хэрэглэн замын хөдөлгөөнд оролцох, зам тээврийн осол аваар гаргах тохиолдлууд нэмэгддэг байна. Тиймээс аймгийн замын цагдаагийн газраас шинэ жил баярын нэгдсэн арга хэмжээг эхлүүлсэн байна. Мөн иргэдэд баяраар баг гэлтгүй согтууруулах ундаа хэрэглэсэн үедээ замын хөдөлгөөнд оролцохгүй байхыг анхааруулж байна. За сүүлийн одоо энэ шинэ жил төгсж байгаа тохиолдлууд болоод замын хөдөлгөөн бол бас эрс нэмэгдэж байна. Харин харьцангуй нөтлөгийн үедээ харьцуулах юм бол бас согтуугаар тээвэр эрсж болоод хөдөлгөөнд оролцоод янз бүрийн осол зөрчил гараж байгаа. Зөрчил бол бас одоохондоо гайгүй байна. Гэхдээ бас энэ шинэ жил төгтөл бол бас нэлээд хугацаа байна. Үүнтэй холбогдуулаад манай жолооч нарт хэлэхэд бол анхааруулж ер нь одоо шинэ жилийн баярын үйл ажиллагаанд өөрсдийнхөө хувийн автомашинтаа очиж оролцдог тийм ээ. Бусад найз нөхдийнхөө машин дайгдаж очдог. Ийм байдал бол ер нь баяр ёслолд орж байгаа хүмүүс зөксгүй юм байна маа. Ийм л хор жолооч нарыгаа баяр ёслолгоор арх согтруулах ундаагүйгээр одоо баярцаагаа чи мөн баярд оролцоод одоо автомашин одоо бууж болоод чи согтруулалтаа хэрэгс үйдэ гэж анхааруулмаар байна. Хэрвээ арх согтууруулах ундаа хэрэглэн замын хөдөлгөөнд оролцвол 384 сая төгрөгөөр торгуулах буюу жолоодох эрхээ хасуулахас гадна бусдын болон өөрийн эд хөрөнгөд хохирол учруулах эрсдэлтэй тул иргэд аль болох өөрийн машин тэргээр баяр ёслолд очихгүй байх согтууруулах ундаа хэрэглэсэн тохиолдолд машин барихгүй байхыг аймгийн замын цагдаагийн тасгаас анхааруулж байна. Байгаль орчинд нөлөөлөх байдлын тухай хуулийн дагуу үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгж бүр нөлөөллийн үнэлгээ хийлгэх ёстой байдаг. Хэрвээ уг үнэлгээг хийлгээгүй тухайн жилийн байгаль орчны менежментийн төлөвлөгөө батлуулаагүй үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлсэн тохиолдолд тухайн хугацаанд олсон ашиг орлогыг улсын орлого болгодог байна. Байгаль орчинд нөлөөлөх байдлын тухай хууль 2012 онд шинжилэн найруулагдсан. Уг хуулийн дагуу үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгж байгууллага бүр нөлөөллийн үнэлгээ хийлгэх ёстой гэж тусгасан байдаг. Энэхүү үнэлгээг жил бүр хийдэг бөгөөд шинээр үйлдвэрлэл үйлчлэгээний зориулалтаар газар авч байгаа иргэн аж ахуй нэгж мөн хамрагддаг. Газрын тухай хуулинд нөлөөлөх байдлын үнэлгээ хийлгэсний үндсэнд газар олгох загалт байдаг ба аймгийн зэрэг даргын захирамжаар газар олгогдсоноос хойш 90 оны дотор байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээ хийдэг. Уг үнэлгээ
хэдийгээр сөрөг нөлөөлөл ихтэй гэж гарвал уг захирамж хүчингүй болох хуулийн залттай. Манай аймагт нөлөөлөх байдлын үнэлгээ жил бүр 25-аас 30 газарт хийгддэг. Уг үнэлгээ нь ерөнхий болон наривчилсан гэж хоёр төрөл байдаг. За ерөнхий үнэлгээг орон нутгийн байгаль орчин аялал жуулчлалын газар хариуцсан хийдэг бол наривчилсан үнэлгээг тусгай мэрэгжлийн байгууллага хийдэг байна. Амгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа томоохон үйлдвэрийн газрууд наривчилсан үнэлгээтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Ерөнхий үнэлгээг бол орон нутгийн аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар бол хариуцаад хийгээд явдаг. За байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээг бол тусгай мэрэгжлийн аж ахуй нэгж бол хийдэг. Байгаль орчны хөгжлийн байгаль орчин аялал жуулчлалын яамнаас ирэх авсан тусгай аж ахуй нэгж хийдэг юм аа. Энэ дээр болохоор зэрэг томоохон үйлдвэрүүд одоо манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа одоо Эрдэнэ төвлөрд, Ачтигт, Эрдмийн гих мэт том үйлдвэрүүд бол бүгд наривчилсан үнэлгээтэй үйл ажиллагаа явуулдаг. За наривчилсан үнэлгээний маань хугацаа нь гэвэл одоо 5 жилийн хүчин хугацаатай хүчин төвлөрд байдаг. 5 жил тутамд нэмэлт тодтгол хийж явдаг ийм хугацаатай байгаа хуулийн хугацаа нь. За хэрвээ хуулийн хугацаанд дотор ямар нэгэн өргөтгөл юм уу шинчилэлт хийсэн тохиолдолд бол хугацаа агалцгүйгээр нэмэлт тодтгол бас хийгээд явдаг. За манай аймагт бол яг байгаль орчин сөрөг нөлөөтэйгээр үйл ажиллагаа явуулдаг энэ уул уурхайн болон боловсруулалтын үйлдвэрүүд бол бүгд сөрөг нөлөөтэй үйлдвэрүүд бол тооцогддог. Тухайлбал химийн бодисын их хэмжээний хэрэглээ цагаан тоос зэргийн байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөлөл их байдаг байна. Одоо Эрдэнэ төвлөрд дээр авч үзэхэд одоо хамгийн том нөлөөлөл одоо хүн болгоны мэддэг ийм сөрөг нөлөөлөл мэдээж хаягдлаа аж ахуй гэж цагаан тоос. Тэгээд дээрэс нь одоо сүүлийн жилүүдэд сүүлийн 2-3 жил гарч байгаа хөчлөлийг ногоон уусан бол одоо нөгөө хөдрийн авалгуудаас гарч байгаа. Энэ бол дандаа хур борооны улмаас одоо захирагдахгүй ингэж гараад гадаргын ус тухайн орчны хөрсийг бохирдуулж байгаа юм. Сөрөг нөлөөлөлүүд гарч байгаа мөн одоо энэ тесэлгээ химийн бодисын маш их хэмжээний хэрэглээ химийн бодисын энэ хэрэглээнд бол хяналт маш өндөр байхгүй бол эргээд маш өндөр эрсдлийг дагуулж байгаа тестэрч дэлбэрэх за хүн амьтан мал хордох тийм ээ ийм эрсдлүүд дагуулж байдаг энэ дээр бол хяналт бол төдий чинь ал өндөр явагддаг аа. Хэрвээ үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгж нь байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээ хийлгэлгүйгээр үйл ажиллагаа явуулбал тухайн хугацаанд олсон орлогыг улсын орлого болгож авдаг байна. Түүнчлэн нөлөөлөх байдлын үнэлгээнээс гадна байгаль орчны аудит гэж хийгддэг байна. Энэ нь байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах зөвлөн туслахад чиглэгддэг ба мөн тусгай эрх бүхий байгууллага байгаль орчны аудит хийж ажиллаж байна. За манай аймгаас Эрдэнэ төвлөрд компани байгаль орчны аудит хийлгэсэн байна. Манай аймагт ухаалаг худаг нэвтрч ихснээс хойш өдгөө 56 худаг 24 цагийн үйлчлэгээ үзүүлж байна. Эвдрэл гэмтэл гарсан тохиолдолд Эрдэнэ тус компани хариуцсан дор бүр шаардлагатай засвар үйлчлэгийг хийн тасралтгүй үйлчлэгийг хангаж ажиллаж байна. Орхон аймагт ухаалаг худаг нэвтрч ихснээс хойш өдгөө 56 ухаалаг худаг ард иргэдэд бас үйлчлэгээ өгүүлж байна. За Эрдэнэ тус компаниас ухаалаг худагт гарж байгаа эвдрэл гэмтлийг тухай бүрт нь засаж залруулж байгаа гэж бас мэдээлж байна. Иргэдийн бас тус үйлчлэгээнд хандж байгаа хандлага нь бас яг сайжрахгүй. За ухаалаг худагнда хайр гамгүй хандж байгаа үйлчлүүдээс илэрдэг гэж мэдээлж байна. Манай аймагт ухаалаг худаг нэвтрч ихснээс хойш 7-8 сарын дотор нийтдээ 55 худаг бүрэн ажиллаж 1 худаг засвартай байгаа юм байна. Мөн ухаалаг худагуд 24 цагаар үйлчлэгээ үзүүлдэг бөгөөд эвдрэл гэмтэл гарсан тохиолдолд Эрдэнэ тус компани хариуцсан дор бүр шаардлагатай засвар үйлчлэгийг хийж тасралтгүй үйлчлэгийг хангаж ажиллаж байна. Харин иргэдийн хорлон сүтгэх үйлдэл багассан ч шөнө оройн цагаар малгай багтаагаар худгийн цонх шилийг хаглах удирдлагын самрыг гэмтээх үйл мэр зэр гарч байгаа талаар мэдээлж байна. За одоогийн байдлаар яг Эрдэнэ хотны нийтдээ 56 ухаалаг худаг ажиллаж байгаа. Энэс нэг худаг нь одоо төр засвартай, бус худаг нь хэвийн ажиллагаатай байгаа. Тэгэд иргэдийн зүгээс болохоор одоо гадна гарсан шалаанг эсвэл усаа дутуу авах, шалаан антер хөлдөөх, цонхыг хаглах, тэр удирдлагын самрын шилийн хаглах, кнопыг нухах зэрэг гэмтлүүдийг бол гаргаж байгаа. Тэгээ цаг тухайд нь гүйцэтгэж байгууллагууд маань фэйсбүүкээр эрдэнэтийн хайгуудаар гэмтэл гаргасан хүмүүсийн бичлэгийг тавиад тэгээ одоохонд ерөөд ашиглалт нь анхныхаа бодвол арай тэрдсэн. Тэгээд бусдаар бол хэвийн ажиллагаа төлөвтэй. Ухаалаг хөдөлгөөн чи хэдийн ухаалаг болсон ч гэсэн нөгөө нэг ус түгээх нэг хуучин хуваарийнхаа дагуу ажиллаж байгаа. Тэрнээрээ
тийм болохоор мөсийг бол хожинд цэвэрлэгт журмынхаа дагуу цэвэрлэгэд явж байгаа. Харин иргэд бол нэг яар сандарсан үедээ шалангийн тухайсаа одоо маагч нэг хаагдаад хаагдсанаас хойш нэг тодорхой 5-10 секунд бол ус маань жоохон гажиж дуусдаг байгаа. Тэрийгээ яар сандарснаас болоод бүрэнгүйст агуу хөөс болж яг тэр мөсдөлт бол үсэж байгаа. За ер нь бол энэ худаг бол ашиглалтанд ороод одоо 6-7 сар болчлаа шүү дээ тийм ээ. А ер нь бол иргэд л байнгын хүртээмжтэй байгаа. Тэг ер нь бол боломж одоо бид нар шиг ажил төрөлтөө уусаад өглөө орой шөнө нэр нь худаг хаацсан үед ер нь урд нь ч 2 доктор 5 доктор амардаг байсан бол тийм юм байхгүй 24 цагаар ажиллаж байгаа юм бол өгш. Бид нэр төл боломжийн л байна гэж. Тийм бүлэлд болоо зүгээр манайхын чивэл манай худаг дээр үлээ тийм эвдэн зүтгсэн хорлон зүтгсэн юм бол одоохонда террорист ажиллагаа явагдаа хүлэн. Ер нь бол баг байнг ажиллаж байсан шүү. Тэгээд нөө өрөө нөө нэг секс мэгцгээд өдөр завгүй байсан үед өрөө ирж ус авах даамар. Өдөр шөнө гэлтгүй буруутаа үйлчлэл гаргаж байгаа иргэдийн бичлэг хадгалагдсан үлддэг тул тухайн хорлон сүйтгэж буй бичлэгийг олон нийтийн цахим хуудсуудад байршуулж байгаа ба одоогоор хин нэгэн санаатагаар хутгийг эвдэлж гэмтэл саатал учруулж нөхөн төлбөрт ороогүй байгаа гэж мэдээлж байна. Мөн ос түүлтийн ажилчид өдөр бүр тогтмол цагаар хутганд гарч иргэдийн аюулгүй байдлыг хангах цэвэрлэгээ үйлчлэгийг хийдэг талаар дурдлага хийж байгаагаар иргэд яаруу санд руу яваач ус чанбан эрдэнэ хутгийн талбайд гойжуулж мөсөн давхрах үүсгэж бусдад хохирол учруулахгүй байхыг анхаарууллаа. Албан ажлаа гүйцэтгэж яваад амь насаа алдсан цагдаагийн албан хаагчдын гэгээн дурсгалыг хүндэтгэх арга хэмжээ өнөөдөр зохион явуулдлаа. Цагдаагийн ерөнхий газраас төр арт өмнөхөө өмнө өргөсөн дангарахтай үнэнчээр зүтгэж яваад амнасаа алдсан цагдаагийн гавья төлснүүдийг дурсаж хүндэтгэх ажлыг жил бүр бид мартахгүй хүндэтгэлийн өдөр болгон тэмдэглэж ирсэн. Монгол улсын цагдаагийн байгууллага үүсэж өгсөний 95 жилийн хугацаанд гэмтрэхтээ тэмцэх нийтийн хэв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах ажил үүргээ гүйцэтгэж явах үедээ харамсалтайгаар амнасаа алдсан 60 гаруй албаагч улсын хэмжээнд байдаг гэсэн судалгаа байна. Үүнээс Орхон аймаг дахь цагдаагийн газрын хэмжээнд албан үүргээ гүйцэтгэж яваад амнасаа алдсан 2 албаагч байдаг байна. Амгийн цагдаагийн газраас албан үүргээ гүйцэтгэж яваад амнасаа алдсан албаагчдыг хүндэтгэн дурсах бид мартахгүй өдрөлгийг 12 дугаар сарын 14-ний өдөр Уурхачин соёлын ордонд зохион байгууллаа. Албаагчдын дунд Орхон аймаг цагдаагийн газрын бидэнтэй өмнө зөвлөсөн ажиллаж яваад хамтдаа амнасаа алдсан Омжуугийн дунгар цаг батрахын Батболон нарын эрдэн дурс өдрийг албаагч ахмад ажилтнууд болон бидний гэр бүл өөрсдөө тэмдэглэн өнгөрүүлж байгаа бид бүхний ажлын зорилго шинэ. Ардын галбан үүрэг өгч байгаа амнасаа алдсан албаагчдын үнсийг өнөгчлөх, залуу хойш мэтээ дурсах дутхрыг мэтээс цагдаагийн албаар бахах, сая үнсийн төлөө амнасаа зориулсан гэгээ өмнөх хэргийг тууштай үйлчлүүлэх энэ ардын зорилго оршиж байгаа юм аа. Бид бүхний багшид болсон дунгуур алсан бид нэг үеийн ажилтнууд юм аа. Биднийг ажиллаж байх үед бид хамгаалах тусаа ярилцгийж байгаа нь одоогийн шиг биш байна. Тэгээд дунгуур ахсан манатаа устэна хайзарны гэдэг гэсэн өөрийн чинь хүсэлтээ хөтлөлтөн ажил үгээ бахархалтайгаар гүйцэтгэж нэрсэн юм аа. Дунгуур ахсны хувьд тухайн үед говьд багийн хариуцсан цагдаагаар ажиллаж байсан тэрээр савилхан бийтэй хариуцсан амандаа үнэж сэтгэл сайтай нэг хүсэл нэгэн байсан юм аа. За цагдаа албаагч амнасаа албан үүргээ гүйцэтгэхэд амнасаа алдсан тохиолдолд бол Монголын цагдаагийн байгууллагаас тухайн албаагчдыг одоо албан үүргээ гүйцэтгэж байх үеийн 46 сараас цалинтай тэмцэх хэмжээний тэтгэмжийг л олгодог. За мөн цагдаагийн газраас дотооддоо бол бидний дотоод журамдаа зааж өгсөн жил болгоо эдгээр албан үүргэчдийнхээ ар гэрэлтүүд тодорхой хэмжээний нэмэгдсэн урамшил болсон олгодог. За бусад байдлаар бол санхүүгийн төсөлтөд үзүүлдэг юм боломжтой байгаа. Хэв журмын цагдаа Гомжовын дунгар нь 1987 онд ажил үүргээ гүйцэтгэж яваад бусдын гарт 10 гаруй удаа утаглуулж амь насаа алдсан байна. 2015 онд харуулын цагдаа бат тулах цэл залуу насанда албан үүргээ гүйцэтгэж яваад автослын улмаас амь насаа алдсан байна. Бид мартахгүй үйл ажиллагааг цагдаагийн байгууллагын хэмжээнд 2007 оноос эхлэн тэмдэглэн өргөлдөг болжээ. Чохлыг шударгаар шуурхай өргөн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээд өндөрлж байна. Үзэгч та бүхэн сайхан амраарай. Баяртай үзэгчтэй.